Ивент итгэгч Ард санхүүгийн нэгдэл хүчтэй хамтдаа. 3 минутын дотор өөрийн бизнесээ танилцуулж хөрөнгө оруулалт, хамтран ажиллах саналыг авах бизнес найраа эхэлж байна. Уламжлал анагаах ухааныг сүүлийн дэвшилтэт технологитой хамтран гаргаж авсан Gobi Dara брендийн хамтран үүсгэн байгуулагч Цэнгэлмаа бизнес найраа хийхэд бэлэн боллоо. Гэхдээ түн зөрдөө 3 минутын амжилт хүсье. Сайн байна уу? Та бүхэндээ Govidara брендийн түүхийг хуваалцъя. Та ган өвс гэхээр танд ямар мэдрэмж төрж байна вэ? Магадгүй танд өвөө эмээгийн тань уйгуулж байснаар танил сонсогдож болох юм. Миний хувьд 2018 онд хүүхдүүдийнхээ бронхитыг эмийн бус аргаар эмчлэх хэрэлт гарснаар анх ган өвстэй танилцсан юм. Ган өвс түүний ашиг туус, үр шим, бактери, вирус, мөөгөнцрийн эсрэг өндөр идэвхтэй үйлдэлийг олж мэдсэн одоогийн Govidara брендийн эхлэл болсон юм. Ган өвсийг судлах явцдаа эртний Монгол ахуй соёл ямар гайхалтай болон биширмээр гэдгийг илүү ихээр мэдэрсэн. Би бол Govidara брендийн хамтран үүсгэн байгуулагч Эмзүүч Цэнгэлмаа. Бид уламжлал анагаах ухааныг орчин үеийн шинжлэх ухаантай хослуулан судалж, инновац шингэсэн бүтээгдэхүүн хийж, орчин үеийн залуучуудын өдөр тутмын амьдралд нэвтрүүлэх гүүр болох эрхэм зорилгын дор ажилладаг. Манайхаас гардаг бүтээгдэхүүнүүдийн нэг болох ганганы найрлагатай органик хариуцч улс маллын үндсэн өөрчлөгч бодис болох тимол нь бактери, вирус, мөөгөнцрийн эсрэг өндөр идэвхтэй үйлдэлтэйгээс гадна түүний анхлан өндөр нь сэтгэлийг сэргээж тайвшруулах үйлдэлтэй. Мөн та манай бүтээгдэхүүнийг хэрэглэснээр таны гарыг ариутгахаас гадна олон төрлийн үйлчлэгийг нэг дор багтаасан бөгөөд бид таны санхүүг 5-аас 6 дахин хэмнэх боломжтой. Гарыг ариутгахаас гадна утасны дэлгэц болон компьютерийн дэлгэц, нүдний шил, хаалганы бариул, машины өрөөл, хүүхдийн тоглоом гэх мэтчлэн маш олон төрлийн хатуу гадаргууг ариутгах боломжтой. Манайхаас нийтдээ 10 гаруй төрлийн бэлгийн багц гардаг бөгөөд баяр ёслол, хурим найр, хүндэтгэлийн арга хэмжээ, тэмдэглэлт өдрүүд болон буйны багц гэсэн тус тус бэлгийн багцууд гарах боломжтой. Govidara брендийн давуу талаас дурдвал бид эртний Монгол ахуй соёлыг орчин үеийн шинжлэх ухаантай хослуулан судалж, түүгээрээ инновац шингэсэн бүтээгдэхүүн гаргадаг бөгөөд мөн манай багт мэргэжлийн баг хамт олон байдаг бөгөөд бид үйлдвэрлэлийн шовон дамжлагаар үйлдвэрлэлээ явуулдаг нь бидний давуу тал юм аа. Хэрвээ та манай бүтээгдэхүүнийг худалдан авахыг хүсвэл 77 87 тэг тэг 50 болон Govidara Mongolia Facebook page, Instagram хаягаар холбогдож худалдан авалт хийх боломжтой. Та манай бүтээгдэхүүнийг хэрэглэснээр өдөр тутмын завгүй амьдралын хэм маягаас хэсэгхэн зурч гэсэн ойн гүн татсан мэт гайхалтай мэдрэмжийг авах боломжтой. Анхаарал тавьсан явдал баярлалаа. Цэнгэлмаада баярлалаа. Үзэгч та бүхэн ухаалаг сонголт хийж ухаалаг хэрэглээг амьдралдаа нэвтрүүлэн ган өвсний гайхамшигыг мэдрээрэй. Хөтөлбөрөөр бодлогын зочноор үргэлжлэнэ.